Ер нь энэ архитарс гэж жаргаж амсаа зүйлчин бол тэ амьдралынхаа төвшнийг шийдтсэн тэ одоо барууны орнуудыг харахад нөгөө соёлтой хэрэглээгээд байдаг ш тэ. Тийм хүмүүсийн тэгээд амьдралын нөгөө санхүүгийн эрх чөлөөнд хүрсэн ч юм уу тийм хүмүүсийг хэрэглээ гэж ойлгож байна. Ерөнхий нэг байдаг ш. Хүн хаяа тамхи татдаг та. Тэр чинь угсруулаа л гэдгүй үст. Тэр шиг нэг ганц мөстэй коньяк дотроо халаачаад тэгэл яриа оруулаад ч юм уу. Тэгтээ тэр үйл бол яг санхүүгийн эрх чөлөөнд хүрсэн хүмүүс хэрэглээсэй л гэж бодож байна. Одоо бодох тухайн үед би хэрэгэлдэг байхдаа бол яад тий сайхан байна тий байгаагаа тавиад тий гэдэг байсан байгаа байхгүй. Тэгэхэд одоо бодоход шал тэнийг ер нь дэмийл юм байна гэдгийг мэдж байгаа байхгүй. Зүгээр санхүүгийн эрх чөлөөндөө хүртснийхаа дараагаар жинхэнэ тэр хоолундаа шингээх гэж юм уу тийм хэрэглээ бол байж болох асуудлаа. Тэрнээс яа гэж хоолгүй хоосон онжиж ер нь 200 та явах тий. Сайн байцгаана уу дэлхийн өнцөг болон бүрт сууж байгаа монголчуудаа энэ өдрийн мэндийг хүргээд Эдэн подкаст та бүхэнд нэгэн шинэ дугаараа хүргэх гэж байна. Өнөөдрийн дугаарт за та бүхэн надаар хэлүүлэхгүй сайн мэдж байгаа мэрэгжлийн дуучин гэдгээр нь танилцуулъя гэж бодож байна. Мэрэгжлийн дуучин сүүлийн үед сошиалар хүмүүс зөндөө харж байгаа да. Жавхлан төгс. За сайхан үлдэж гин үү? Сайхан үлдэж гин үү? За сайхан үлдэж байна. Энэ үс яач уу бодч уу эсвэл юм болч уу? Энэ нэг далавч урхал дот байна. Тий. Нэг юуны кино шиг нэг энжин шиг л хүн ороод ирлээ шүү дээ. Тэгээ гэгэрээд. А энэ бодуулсан байна тий. Тэгсэ. Би бас бодуулчт юм уу гэл ингээд бодоол гай нэг юм жоохон бууралтай дэрэнгүүт нь би тэр чигээр нь болгоч тийм үү. Тийм бол байхгүй шүү дээ. Байхгүй. Би нөгөө бас гадны нэг мундаг гой том дуучин ер нь байдаг байсан. Итали, Орсын дууч. Тэгэл яг угаасаа тэр дуучныг харж бас дуучин болсон юм чигээ тэгээд бас ер нь бол их дуурах дуртай. Жавха гэд шууд жавха гэвч. Тэг. Жавха ингээд ерөнхий мэрэгжлийн дуучин. Гэхдээ өгөгдөл нь байж байгаад угийн л яг юм дуулдаг хүн болгон л ер нь чи дуулдгийн юм чинь чи мэрэгжлийн дуучин бол гэдэг зөвлөгөө авбуу эсвэл амьдралын шаардлагаар дуучин болоод яг тийш орчуу. Тэнд яг юм мэрэгжлийн дуучны ангид ороод яг энэ бүх зүйл нь заяатсан юм шиг ингээд төрчвөө. Ер нь бол нөгөө хүүхэд байхасаа цэцэрлэгт байхасаа эхлээл уралдаанд явж ордог байсан. Тэгээд хааш ер нь бол 10 жилдээ ч дуулдаг байсан. Тэгээд хааш дээр нь чаддгийн юм чин гэдэг их бодолтой байсан. Тэгэхдээ ер нь бол цагдаа болохыг мөрөөддөг байсан. Тэгсэн чинь манай аав ээж энэ төр болохоор намайг эмч болгоно гэд. Тэгээд ер нь бол баг би ерөөсөө дуучин баг гэрээсээ орох шахуу яваад тэгээд соёлорлог их сургуульд ээж шалгалт өгчсөн. Тэгэл тэнцээд тэгэл дөрөнд очимстой. Би буруу санааг бол нөгөө нэг тэмцээнд орж ирсэн шүү дээ. Universe Best Song-д ороод төрүүлсэн. Тэр үед сургуулиас чөлөө авсан юм байвчсэн тий. Тэгээд дуусгасан тий. Тий 2 жилийн чөлөө аваад Завхан аймгийн театрт очиод ажиллаж ирсэн нөгөө гэрээтэй. Тэгээд шууд ажилласаа гараад бас том зэрэгтэй шууд ажилласаа гарангуудаа ирээд тэмцээнд ороод тэгээд төрүүлжсэн. Тэгээд нэг юмны хаалга хаагдар нэг тэгдэг зүйлээ хаалга нээгдэг гэдэгт бас нилээ итгэдэг. Тэгээд яг л нэг тийм болол. Тэгээ эренгүүтээ шууд цагдаагийн сүлжүүлэх нөгөө нэг цагдаа болох хүсэлтэй байсан. Тэгэнгүүтээ шууд цагдаагийн сүлжүүлэхт бас урилгаар ороод тэнцээ удаан байсан тий. Цагдаагийн байгууллагт 2023 он хүртэл ер нь байсан. 2010-аас 2023 он хүртэл. Тий. Тэгээд нөгөө нэг Япон явдсан шүү дээ. Тэгсэн. Тэгээд Япон яваа тэгээд гарсан да. Японд 2 жил. Японд 1 жил болсон. Жил болсон тий. Тий. Ерөнхий тэр үед нөгөө постууд хийгээдсэн тий. Тий нөгөө пост хийгээд тэгээд ажилласаа алгацсан шүү дээ. Нөгөө маргааш нөгөө төрийн тусгай албаа гэж. Тэгээд янз бүрийн нөгөө сошиалор өөрийнхөө үзэл бодол тэгээд янз бүрийн нийгмийн тим юмд дээрээс оролцож болдоггүй. Хамаагүй бас болохгүй. Заавал нөгөө
туш одоо юу та зөвшөөрлөөр юм оруулдаг. Тэгээд намайг чинь бостоо устдаг дээрээс тушаал ирээд байна гэд. Тэгэрэнд ичдэхгүй гэсэн. За чамайг дүүл чөлөөл гэж юм. Тэгээд чөлөөл байсан шүү дээ. Жохоо хэр ааштай хэр ёдор вэ? За ер нь бол ааштай гэвэл ааштай. Тэг нэлийн бас зүрүүд талдаа ямар зүйлийг заавал тэгтээ ер нь бол сайн зүйлийг өөрийнх нь ер нь өөрөөрөө хийх гэж их. Тэрнээс өөр хүнд саадуулж өөрийнхөө байна гэхгүй шүү дээ, тий. Ер нь бол хүнд саадуулах маш дургу. Тэг өөртөө л жоохон саадуулах. Японд одоо жил болсон гэд цаашаа үргэлжлүүлээд бай гэж бодсонгүй юу? Одоо Монголд ирж байхаар Японд дээр ч юм уу? Тайвад нөгөө визний асуудлаас ч болол тэгээд дээрээс нөгөө манай урлагийнхнаас нөгөө нэг шинжил гэдэг зүйл болж шүү дээ. Тэгээд одоо нэг ер нь бол шинжилт гэл ирсэн л дээ. Тэгээд тэр жилдээ бас нэлээ шинжилээрээ ч нэлээ сайн байсан. Нэг 60 хэдэн газар очиж дууссан байдий 23-нд. Тэгэл ирчээд уг нь буцъя гэсэн бодол байсан. Тэгээд явах тэгэл бас тэгэл нэг визний асуудлаас л болсонгүй. Уг нь дахиад нэг визэнд орох материал өгсөн 6 сараар банд болсон тэгээд. Мэргэжлийн дуучин гэхээр яг хүмүүс сүүлийн одоо ингээл дэлхийд даяар сүүлийн үед ч биш ер нь ингээл дэлхийд даяар Монголд ч биш ингээл янз бүрийн урлаг уран сайхан төрөл бүрийн хөгжим дуул гарч идэв. Мэргэжлийн дуучин гэхээр ерөнхийдөө жоохон мартцсан байж жавхаа байдаг штэ гэж санддаг ч юм уу те. Иймэрхүү зүйл хандлага маш их харагддаггүй гайгүй. Сая л харин нэг тийм би өөрөө ч сайн анзаарлаа. Тэ уг нь бол зүгээр нэг оройд нэг тэ дуулахаас өөр бусдаар орлого олчих гэл UB Capit явсан чинь нилийн сэвэгдлээ. Уг нь бол зүгээр өөрийнхөө Facebook дээр тэ ойр тойрныхаа найз нөхдөд байх юм бол ингээ явж байгаа шүү тэ. Дэвдэс болоорой гэд оруулсан чинь тэр маань нилийн тэгсэн чинь сайтаас яриад. Тий. Тэгэл нилээ олон сайтуудаас ярьлаа. Хүмүүс ч гэсэн нилийн зарим нэг имзэглээд үлээж авч байгаа шиг байлаа. Тэгээд тэгтэн л би чи нэрээ чин бас тэ дуучин юм биш үү гэд бодлоо. Гиснээс бараг бодлоготой байсан юм уу гэж зарим бодохоор. Тий хүмүүс худлаа тоглолтоо хийх гээл яг бодлоготойгоор л ийм хийчлээ дээ гэдэг ч юм уу тий. Тий хүмүүс бол нэлээд тэгж хардж илээ тэгээд сайн л үз тий тэрэн тэгээд надад бас эрэг тоссон. Тэгээ байжсаар манай гамбол дах маань нэг өдөр мессеж ütсэн байна. Тэ ийм тоглолтын талаар уулзах уу гэдэг. Сошиалор. Тий, чатаар. За. Тэгээд тэгээ яхаа гэд очсон чинь шууд заа чи ингээд тоглолтоо хий. Тэгэхээр нөгөө чи тоглолтоо хэр хугацаанд бэлдэж чадах уу гэдэг чинь. Тэгэхээр ер нь бол яг дан төгөлтөртэй тоглолтыг бол нэг сар бэлтгэхэд бол болчихно гэж бодоод. За яг сарын дараа тоглоё гэдгсэн чи окей болж ин гэд өдрөө тогтчихгүй. За. Тэгчээ нөгөө ирээд бэлтгэл хийсэн чи. За явдгаа. Форм алдсан. Тэг форм алдсан. Тэгээд бодлоо. За бүтэн тоглолт бие даасан тоглолтыг аваад гарна гэ сарын дараа ягаад ч формд орж амжихгүй юм байна гэд. Тэгээд хахад буцаагаад ил хаас амжихгүй юм байна. Сараар хойшлуулж болох уу гэдгсэн чи. Окей болно. Тэгэнгүүт нь тэгээд сая. Сараар хойшлуулчлаа. Жахагийн ерөнхий YouTube орохоор ерөнхий дуунууд нь байдаг те. Хэд хэдэн дууг нь мэднэ. Өнгөд одоо тоглолт хийхээр хичнээн дуутай байх юм бол гэд хүмүүсээс бодож байгаа. Жахаа маань ямар ийм дуунууд дуулах юм бол хідэн дуу дуулах юм бол эсвэл бидний бас мэддэг дуунаас дуулах болов уу гэдэг ч юм. Тэг ер нь бол болж игэл дандаа л хүмүүсийн мэддэг дуу дуулъя гэж бодож байна. Тэгээд Монгол гадаад тэгтээ аль болох нөгөө яг өөрийгөө харуулсан өөрийнхөө онцлогийг харуулсан мэрэгжлийн тал руугаа цар хүрээгээ харуулсан. Тоглооныхоо чадлыг тэг бас нэг ийм чаддгийг шүү гэдгээ тий. Тэрнээс зүгээр яг хөнгөн гоё дуунуудыг дуулчих юм бол надад амрал байна. Тэгтээ бас тоглолт хийлгөө бас яг өөрийнхөө бие даасан юм том хэмжээний тоглолт хийлгөө бас 13 жил болсон байна. Тийм тэгэхээр одоо бас нэг энэ хугацаанд бас яг юу хийж исэн юм бэ? Тэ ямар бэлтгэлтэй ямар боромтой байсан.
одоо нэг 13 жилийн өмнөөс арай залуу байл шүү дээ. Залуу байхдаа нэг арай гэж чинь нэлийн залуу юм. Тий. Нөгөө бараг 160-ны өмнө шүү дээ. Тий 160 гэдэг байгаа шүү дээ бид чинь. Тэгээд одоо ер нь ямар хуулсан дуурийн дуучин гэхээр ер нь залуу үед байхдаа хоолоо дуурд юм уу эсвэл бол 40-с дээш наснд хоолоо дуурд юм уу гэдгийг бас үзүүлээ гэж. Манайхны бас нэг буруу ойлголт байдаг. Дуучин гэхээр л яг дуурийн дуучин ч юм уу ямарваа нэгэн дуучин гэхээр заавал энэ залуу насны урлаг. Бүр спортчиг бас уу? Гэж ойлгодог байхгүй. Тэгэхээр манад бол дуурийн дуучин бол яг 40-с дээш наснд жинхэнэ дуулж эхэлдэг. Ер нь бол баруунд бол мэрэгжлийн гэхээр одоо нөгөө нэг бидний миний сайн мэдхээр Luciano Pavarotti тэгэхээр чинь тэд нар чинь дандаа яг 40-с дээш наснда дэлхийн супер од болох хэмжээний нөгөө 3 янар энэ чинь нилээл тоглолдсон шүү дээ. Тэд нар ч дандаа 40-с дээш настай байхдаа тэгэж бүр дэлхийн супер одууд болцоож исэн. Тэгээ өмнө нь бол яг хөө тэгэл улс улстай угаасаа мундаг од дуучид байсан. Тэгээ дэлхий рүү бол яг тэгж л гарч од болцгоосон. Тэгэхээр ер нь бол 40-с дээш наснд дуурийн дуучид од болдгоо л гэсэн үг. Тийм байна. Манайхны ойлголт нь болохоор одоо тэгээд хөгшөрсөн юм чи явахгүй зү гэсэн ойлголттой байдаг. Тэр зөв техникээ сураад тэгэл зөв замаар явах юм бол ер нь бол 100 хүртлээ. 100 нас чадвал 100 хүртлээ яг л техникээрээ дулнаа л гэсэн үг. Одоо урлагийн дотор дуучны дотор дуурийн дуучин, мэрэгжлийн дуучин гэхээр би яг одоо ингээд бодохоор дэлхийд гарах нь олон улсын дуучин болох нь илүү ойрхон юм байж болох юм байна гэж зүгээр бодлоо. Тэгж 40-с дээш наснд тийм ээ. Тэгээд зөвхөн Монголтай биш тий. Олон улс дуулах боломж нь бусад жанрын дуучдыг бол илүү. Тий одоо ч тэгээд манайхан ч бас хуваараа ингээл явсаар байгаа л одоо манай ангийн залуу амар төвшин гээд тий. Одоо дэлхийн 1 номерын баритон хоолойтой дуучин биш тий. Тэгэл бодохоор чинь яг тий. Тэгээ найзыгаа сонсоол байж байгаа. Үнэхээр урам авч байгаа юм чи тийм ээ. Тэгээ одоо бас хойно Оросд ихэд чинь бас л тэгэл толгоолж байгаа дуучид энэ манай нэг Ариун Баатар байна. Тэгэл дэлхийн одоо 2 Итали тий Орос гэдэг энэ дуурийн урлагаар толгоолдог улсуудын одоо баритон хоолоогоор манай дууч толгоолж л шүү дээ. Тийм шүү дээ. Тэгэхээр манай монголчууд бол потенциал бол хангалттай байж байгаа. За одоо потенциал ихэр. За одоо хоёлаа жоохон хувь тал руу орох уу гэд. За. Одоо ингээл найзуудыгаа харж байна те. Ингээл дэлхийн топ дуучид болсон байна гэж ярьж идэг. Тэгэхээр жавхаа юугаараа дутахыг ингээд үзэж байгаа хүмүүс бодож байгаа. Тэгээд өдий хүртэл тэгээд янз янзын юм хийгээд ягаад тэдэртэй адилхан тийшээ ингээд явчаагүй гэж бас бодох юм ба. Чи чинь мэрэгжлийн дуучин биздээ жавхаа гэд бодох хүмүүс. За тэгвэл сүлд гэдэг газар ингээд амбиц багтай, амбиц ихтэй гэж янз янзын яриа байдаг тийм ээ. Тэгэхээр ягаад за яг энийгээ бүр ингээд төгөлдржүүлээ тэдэр шиг яваагүй юм бэ? Ягаад чи болоогүй дутахгүй штэ гэл хүмүүс асуумаар байгаа. За ер нь бол яг хөө яг тэгж явахын тулд ер нь урлаг гэдэг чинь бол яг л урлагаа хөөж ижил явна. Тэрнээс яг тууштай. Тэрнээс биш яг гэр орныхаа ажилд оролцоол тий гэртээ ороод баг юм болоод гарч ир болдог гэдэг шиг тэгэл яг гэр орныхаа ажил руу яваал орчих юм бол урлаг бол тэгэл уучлаарай л болно. Тэгээ яг энэ хугацаанд ер нь бол яг гэртээ өрөө хүмүүсттэй тий ер нь анхаарал тавиад тэгээд бас нэлээд жоохон хүнд ирэх маягтай болсон. Тэгээд ч бас нэг бас ганц нэг тэмцээн уралдаанд жорж үдсэн. Тэгээ зарим үед яг би гадагшаа тэмцээнд явахаар жоохон азгуутчаад идэг. За Монголдо орохоор азтай байгаад идэг. Эндээ бол бааварлаад идэг. Тэгээд гадагшаага тэмцээнд явахаар нэг жоохон азгүй талдаа болчиход идэг. Тэгээд тэр нь ч бас нөлөөлдөг баг. Тэгээд тэгтээ бол одоо ойройдоггүй. Одоо бол тэгэл нас тий. Одоо бэлтгэл нь байна. Манай хүүхдүүч том болчлоо тэгээд. Одоо хэдтэй болж хэдэн хүүхдтэй Одоо ч баг тэгэл ер нь баг 10 жилээ төгсгөөж шүү дээ. Хүүхдүүд наа тэгэхээр ч 3 хүүхдтэй. Тэгэхээр одоо бол хүүхдүүд маань баг тий өөрсдөө одоо гадуур би ажиллааг явж идэх хоол ундаа өөрсдөө идчих жишээтэй тэгэл том болцохочоор тэгээд нөгөө одоо урлагта зарах цаг нь
бол их болчихж байна. Одоо л нэг амьсгаа авъя гэдэг. Тий. Тэгэхээр бол ер нь бол оройтойгоо. Яг уг нь бол яг одоо маш жишээ нь одоо амар төвшин бид хоёр маань би нэг удаа яг найзтай бүр нэг оюутан багтаа амар төвшин тэгээд одоо талигач инх тайван гэдээ бас мундаг дуучин байсан. Тэгэл хоёр найзтай тоглолтын санал тавиад гурлаа ийм тоглолт хийя Дүүрийн театрт оркестртэй. Тухайн үед чинь би бол Улаанбаатар чуулгын дуучин байсан 2007 онд. Тэгээ Белканто гэд нэртэй анхны оюутнуудын билеттэй тоглолтыг анхны шүүгөр Монголын түүхэнд хизээж өмнө оюутнуудыг гэж Дүүрийн театрт нь оркестртэй билет үнэтэй тоглолт тоглож байгаагүй. Билетний үнэ 5,000 төгрөг байлаа. Оо за тухайн үеийн 5 гэж байна. Үнэ. Тэгээд тухайн үед Дүүрийн театрыг ер нь баг дүүргэжсэн. Тэгээд тухайн үеийн Дүүрийн театрын дарга нь бид гуравт шууд солистын өрлөг өгчихсэн Дүүрийн театрт. Ингээ солист шууд төгсөө солистоор ажиллана гэдэг. Тэгээ манай хоёр маань шууд төгсөөд Дүүрийн театрынхаа солист болсон. Би болохоор бас нэг тэр төлбөрийн асуудлаас болоод төгсөж чадаагүй. Тэгээд 2 жилийн жүлээ аваад тэгээд шууд нутг руу Цахагийн театрт очиод тэндээ ажилласан. Тэг 2 жил тэнд ажилласан. Тэгээд 2 жил ажиллачаад ер нь бол яг тэнд чинь бас уг нь юм дуулаалгаа шүү дээ. Тэгтээ яг Дүүрийн дууд тэнд чинь баг тэгэл ихэнх нь дандаа гоё зөвхөн Монгол энгийн дуунууд болж байгаа. Тэгэл ирэхэд шал өөр болсон байсан. Нөгөө хэдээсээ ингээд нөгөө хэд маань ингээд явцсан. Би шууд ингээд дуулаад үзэхэд шууд левел авчдаг юм байна те. Нөгөө хэд маань левел авчихсан. Би уруудсан байсан. Тэгэл угаасаа хоолойны хувьд ч гэсэн шал өөр болцсон. Тэгээд ч бас нэлээ өшөө цаашаа хөгжүүлдэг байх нь шүү дээ тийм ээ. Тэг ер нь бол хөгжиж байна тий. Тэгээд ер нь жоохон залууч байсан, аригтарс чиргэлдэг байсан. Тэгэл хоолойгоо нэг хэсэг бас жоохон алсаас. Энэ аригтарс гэхэр шоуцингийн янз бүрийн юм байдаг баг тий. Тэгэл найз нөхдөөгөө тэгэл нийлээл ууж даримн тэгэл тэр болгон ч өвний хоолой молог бол удаа болох шүү дээ. Нэг хэсэг уусан гэд нэрээ би тэрийг бас ээжтэйгээ өөртөө чи ярьцлага хийхээс өмнө ээж тэрс манай ээж өөрөө чи ярьцлагыг үүдсэн байсан. Тэгээд над ярьж өгөхгүй. Тэгсэн чинь нэрээ манай жавхаа чинь бас их хэсэг амссан гэж гээл тэгж байна. Тэгсэн. Тэгэхээр амссан гэхээр яг бүр архичин гэдэг тодтгол байдаг шүү дээ. Тэрэн шиг амссан юм уу эсвэл зүгээр одоо 7 хоногт нэг гэдэг шиг нэг тийм байсан юм уу гэл хүмүүс гайхаад. Тэгтээ миний бодлоор байна шүү дээ. 7 хоногтоо ингээд нэг ч юм уу, сардаа нэг ч юм уу, тэг жилдээ нэг ч уудаг бол ер нь архины амааралтай л баг мэрэгчсэн л гэсэн үг. Би одоо өчтөр гарцсан шүү дээ. Тэг би ер нь яг тэгж бодсон. Тэгтээ ер нь бол бас яг л тийм юм лээ. Угаасаа яг тогтмол хэрэгэлдэг болцсон байгаа байхгүй. Тэ. Яг би чи өдөр болгон уухгүй байгаа ч гэсэн тэгэл 7 хоногтоо нэг ч юм уу тий. Тэгээд ийм тогтмол болчихсон. Байх ёстой юм шиг тий. Тэгээд уухаараа бүр ингээд нөгөө бүр дурлал шүлэнгэтэж ингэж уудаг. Эцсийн үздэг. Тэгэнгүүтээ тэгээд гэртээ шартаад өвтчихдэг. Тэгээд ажил тий. Тэгээд нэг уухаараа бүр айгүй олон хоногор уудаг. Тэгээд юм ажил нэг оолоо молоорч байхгүй. Тэгээд сэрхэд чинь тэгэл ихнэр хүүхдүүд аяд явцсан байх жишээтэй. Тэгээд бүр энэ байдлаас болоод бас нэлээ их гой боломжуудаач шалдчихсэн тохиолдлууд бас байдаг. Тэгээд одоо ер нь Японоос ирээд тэгээд арх гэдэг зүйлээ бүр огт амсгаа болсон тий. Одоо баг 3 жил болж байна. Тусалж арх пив амсаагүй 3 жил болж байна. Ер нь тэгээд ямар ч хүсдэггүй л болчт юм лээ. Уйдна гэдэг шиг юм бол тийм үү. Ер нь уйдах юм уу? За ер нь яг хүнд айгуу сонсогдчих магадгүй. Ер нь анх баг амсахта тий. За би нэг ер нь 20 жил хэрэглэн тэгээд би дахиж хэрэглэхгүй гэж баг бодсон. Баг андгаа тавьжсэн дөө тэгээд яг 20 жил ч болсон 20 жилийн баг ой дээр гэдэг шиг тий. Нэг 7 хоног угаа тэгээд ер нь тэгээд гарсан. Ихнэр хүүхд хаяад явах гэдэг одоо буцаагаад авцсан. Тий одоо
одоо гэр бүлэрээ халуун талан гоё сайхан амьдарч байгаа. Японд амьдарч байхдаа хүртэл гэр бүлтэйгээ эхлээд би очиод 3 сар өөрөө байж байгаа. Тэгээд дараа нь гэр бүлээ аваачаад Японд гоё хамтдаа байж байгаа. Тэгээд ирсэн. Японд байх чи яг л нэг ийм апдейт одоо нэг бясалгалын үе гэж ойлгож болохоор. Тий, яг гоё. Тэгвэл Японд би нэг гоё зүйлийг яасан, ойлгосон. Хүн яг ийм ямар ч хамаагүй ажлыг хийгээд тухайн ажилдаа таарсан гоё хөлсийг тий өөрийнхөө урсгасан хөлсийг тэр мөнгөөр үнэлээд ийм хэмжээний мөнгө авч болд юм байна гэдгийг ойлгосон. Монголд бол тех боломжгүй шүү дээ. Монголд бол яг одоо манай бидний хэлдгэр галтур гэж ярьдаг шүү дээ. Галтурыг хэлсэн цагт л нэг дуулаа жоохон мөнгө төгрөг болдог. Тэрнээс өөр ажил хийгээд яг тэр ажилдаа хийсэн тэр урсгасан хөлс хүчиндээ таарсан үн хөлсийг бол авах одоо баг боломжгүй шахах шүү дээ. Яг тэгэхээр манай цалин мэлэн үнэхээр аимшигтай шүү дээ. Тэгэхэд Японд ч юм бол за нэг өдөртөө нэг жоохон сунаал ажиллахад сардаа нэг 10 сая төгрөг олчдөг ч байх юм. Тэр чинь яг тэр чинь ингээл бөөн аваалан гэхэр чинь дүүш би инженер бас тий. Хүн тэрний төлөө ажил хийхийг өглөө 5 цагт босоод явахыг хүсэж штэ. Дараа нь би чинь нэр юм үлсээ авах юм чинь тэр ажлыг алж болохгүй юм байна. Босвол Монголд ч юм бол ядарч үед ч тий. За амьдрал төрөлцөгч штэ гэд унтчих тохиолдол ч юм уу тий. Иймэрхүү тохиолдлууд ер нь их байдаг. Тэгэхээр ер нь бас цалингаас хүн урамшихгүй юу гэдэг тэр маш их нөлөөлт юм лээ. Өндөр цалинтай бол мэдээж хүн гоё урамшаал ямар ч ажлыг хийгээл шүү дээ. Тэгэхээр чинь амьдралд нь хүрэлцэхгүй. Дээрээс нь баг нөгөө ажлаа хийхин тулд цалингаасаа илүү зарлага гаргадаг Монголд. Тэгэхээр чинь хүн тэгээд нөгөө монголчууд залуучууд ажил хийхгүй байх гэлээд шүү дээ. Тэгэхээр эн чинь бол шууд цалинтайгаа шууд хамааралтай. Хэрвээ өндөр цалинтай байсан бол тэгэл яг л саяны миний хэлсэн шиг хич өглөө босвол ажилдаа явбал сэтгэлээсээ ажиллаа хийн шүү дээ. Одоо энэ капи реклам болчихгүй гэдэг шиг. Би яг нуулгүй ярихад одоо ингээд дуудлагын бид нар такси гэж ярих болцсон байна л да. Капи явхад сарын бол 10 бол хангалттай гэж л яриад байгаа юм. За ер нь яг ийм юм билээ. Тэгтээ сая намайг баг ярьснаас хойш каби бүртгүүлсэн жолоочонтой ер нь эрс нэмэгдсэн баг гэж бодож байна. Тэгсэн тий. Тэгээд нэг оройдоо гараад би ч бол ер нь шөнөл явж байгаа шүү дээ. Өдөр нь өөр ажиллаа хийж байгаа л тэгэл орой гараад явхад бол ер нь нэг сайн явхад шүү. Сайн явхад нэг 200-300 мянган төгрөгийг олж бензинээ чинь маргааш нь талхс үгүй идэх болоо авчин тий орлогогүй байх үед бол тэгэл бодоход нэг өдөртөө 300 мянгаыг дунджаар болоод тахад тэгэл бас хөөрх юм болч. Тэгээд яг энэнд зүгээр яг өөр ажил хийдэггүй зөвхөн энүүгээрээ дагнсан хүмүүс бол тэгж олох ер нь боломжтой юм л тий. Харин тийм баг. Тийм ээ. Сайн болдог гэдгийгсэн. Түрүүн өөрөө чи ярьсан сэдвээр ярихаар яг цалин баг үнэхээр үнэ. Үнэхээр Монголд бол ямар үлээ. Тэгэл тэгэнгүүт би 2-3 жилийн өмнө жиш бүр баг 10 жилийн өмнө оюутан байхад ингээл үеийн найзууд 8 хийгээл жижиг сажиг юм зараал тэндээс нэг ганц 2 төгрөг унгаагаал би тэр үедээ хальт хийж аваад болцсон байхгүй. За юм олохгүй юм биш үү. Ингэж болоод хизээ байчихын гэжэтэл тэр найзуудаагаа эргээд харахаар нөгөөдөл чинь шантраагүй байгаа байхгүй. Одоо амьдрал нь бүр дэшээ явцсан. Найз нь өстө бандаашаа зарсаар байгаа л юм болчлоо. 5 тавтахгүй 10 автахгүй шүү гэдэл бас нэг үг байгаад. Юмыг голохгүй гэх тэнгүүд юм хоёр доод шүү дээ. Цалин баг нь. Гэхдээ бид нар зүгээр суух хэрэгтэй ясгүй юу гэдэг юм ба. Энд дээр өөрөө чинь бодол юм. Тэг ер нь бол бас одоо тэр чинь бол 8 хийж шүү дээ. Тэгээд тэр чинь бол цаг тухайдаа ингээл тэг жоох юм олчихгоо. Гэхдээ тэр бас 8 хийдэг хүмүүс бас тусдаа энэ чинь бас авиас юм билээ шүү. Тийм шүү. Тий. Одоо жишээ би бол биш. Бид нар хийхээр ингээл за нэг 8 хийлээ мөнгө ороод ирнэ тий. Мөнгө ороод ирэнгүүт нь баг мөнгөтэй болсон юм чигээр бүгдийг нүрчин. Тэгнэ. Тий. Гэр бүл тэгээд эсвэл гараад
ресторан ороод хоол аваад идэж сайн хоол идэх. Энэ орлого гэх тий. За тийм 8 хийдэг хүмүүс ч юм болохоор орсон орлогынхон зүгээр ингээд баг нөгөө бичигдээгүй хууль гэдэг шиг юм ингээд бүр цааш нь хийгээ сурцсан байт юм л. Хийгээл идэм. Тэгээ нөгөө туслыг ороол даллаа гэдэг чинь л тийм. Бид нар болохоор ороод ирдэг орсныхаа хэмжээгээр үрчдэг. Тэгэхээр тийм бас тэр бол яг тусдаа яг авиас баг мэрэгжиж хуу болцсон юм бэлээ. Тэг хүн төрдөг шүү гэдэг бизнесмен хүн. Одоо жишээ нь ингээл тэг хүн болгонд өөр өвдөл байдаг гэдэг шиг яг л 8 идэг хүмүүс бол үнэхээр тэр бол авиас юм л шүү. Би бол 98 их юм бол баг эзэш юм ингээд цааш нь хийж чадахгүй тэгэл. Хоёул орж ирснийг үрхэнэ шүү дээ. Тийм шүү дээ. Ингээд ингэхээр бол эзэш юм цуглуулж чаддгүй юм билээ л дээ. Тэгээд одооноос эхлээд яг урд нь бол би ч тэгэл энд дуулал нилээх мөнгө төгрөг олдог байсан. Тэгэхээр гинтийн ихээр орж ирнэ тий. Тэгээ хадгаламж ч юм уу юм ер нь хийгээгүй байсан байгаа байхгүй. Орж ирснийг ер нь манайхан мэдэндээ одоо хуучин бараг надад дийлэнх монголчууд тийм найз нөхөд байсан хүмүүс бол мэдчихэл байгаа тий. Шоуд гараа биш зүгээр ингээл алби цацаа тийм бүх тооцоог нэгээл маа гэл тэгдэг байсан. Надаас нэг арай өөр жоохон муу санаатай хүн байсан бол тий. За ядаж нэг 40% ч юм уу гэд үлдсэний өөрөө хадгалдаг ч юм уу. Ингэдэг байсан бол өдөрт чинь би тэгэл түрээсийн байранд янз бүрийн ингээл лизингийн машинууд явахгүй байх нь шүү дээ. Тэгэхээр чи ер нь өөрөөсөө л болж байгаа юм. Тэ? Өөрөө маш их яг болно би ингээд чадж байгаа юм чинь болно гэж боддог байсан. Тэгтэл яг бодит амьдрал дээр бол бодол амьдрал хоёр өөр юм байна гэдгийг яг л биеэрээ дуулаад ирцээ. Одоо тэгэл харж та. Одоо ингээд бодоходгүй нэрээ бодол гэл тооцоо хийж байгаа байхгүй. Тэр их хүн амьтанд айл цайлдаг байсан тэр мөнгөө ингээл хадгалж исэн бол тэ. Үдээд чинь тэгэл тэр момтнаа баг яд саятан байх нь шүү дээ. Тэг шүү дээ тий. Шинэ он шинэ улирал эхэлж байгаатай холбогдуулан Eden podcast та бүхэнтэй хамтран ажиллахад бэлэн байна. Та бүхэн өөрсдийнхөө үйл ажиллагааг сурталчлуулахыг хүсэх юм бол зөвхөн Eden podcast гэхгүй манай сувгийн бусад контентууд дээр ч гэсэн өөрсдийнхөө сурталчилгааг байршуулах боломжтой. Үүнээс гадна бид та бүхэнд видео реклам, рeel бүтээж үйлчилж байна. Бидэнтэй холбогдорой. Watch me win, then watch me do it again. Монголын оюутны сагсан бөмбөгийн холбоог дэмжиж ажиллаж байгаа Eden podcast бид нар бол Монголын сагсан бөмбөг ирээдүйн хүүхэд залуучуудын энэхүү спорт маань дэлхийн спорт болоосоо гэж хүсдэг учраас чадах чинэгээрээ дэмжиж ажиллаж байгаамаа. Оюутны сагсан бөмбөгийн холбоо MCBA-гээ дэмжээрэй. Түрүүн өөрийн чи ярен дээрээс ингэж бодохоор сайн хүн, муу хүн гэж бид нар ярьдаг. Сайн хүн, муу санаатай хүн, айхтар хүн муу хүн болчиход. Тэнгүүд сайн хүн олон таалагддаг. Олон найзтай. Тэгэхээр өөрийнх нь амьдралыг л гавьдаг. Сайн хүн. Энэ стамос энэ айхтар шүү гэсэн хүн л ер нь яваад идэг. Хүмүүс бүглүүлээл, муу хэлүүлээл өөрийнх нь амьдрал цэцэглээл. Энэ үнэн үү? Үнэ. Тий. Одоо миний бодлоор бол үнэ. Гэхдээ тэр одоо бидний хэлдэг тэр муу санаатай хүн гэдэг хүн чинь өөртөө маш сайн байхгүй. Тэ? Өөрийнхөө амьдралыг аваа явж чинь жинхэнэ арчаатай байна, тэ? Өөрийнхөө гэр бүлд сайн хүн, төрөл төрөстэй өөрийнх нь талдаа бол үнэхээр сайн хүн. Тэгэхээр ер нь тэгэл юм хоёр талтай гэдэг шиг. Тэгэл сайн явсан ч муулуулна, муу явсан ч муулуулна. Одоо бол ялангуяа энэ сошиал хөгжсөн үед бол тэгэл яаж ч үсэн баруунаараа гიშгэ болсон ч муулуулна, зүгнэрээ гიშгэд болсон ч муулуулдаг л болцсон байна. Тэгээд нөгөө тал нь болохоор яг өөр хүмүүст сайн харагдаад ингээд зүг юм шиг яваад байгаа хэрнээ өөртөө бол өстой тэгэл арчаагүй тий. Нөгөө тал нь шүү дээ. Тэгэхээр одоо яг энэ хоёрыг хоёулынгийн
сайн болгох юм бол тэгээд баг тийм хүмүүс нь бас эрт явдчихдаг ч юм уу. Ер нь миний анзаарж байгаагаар. Тэгэхээр их бас сонин юм байд. Заавал нэг юм нөгөө харцаагааны энд зүйлж явах хэрэгтэй ч юм шиг. Нэг тиймэрхүү юм ер нь ажиглагддаг. Жавха залуу 40 үү? 40 наснда залуу 40 нү? Тий. Дөнгөж 40 л гарч штэ. 40-аараа л явж байна. Тэгээд ер нь бол одоо яг миний дуулах одоо би 60 хүртэл ер нь яг дуулах шинэ карьер эхэлж байгаа л гэж бодож байна. Тэгээд 70 хүртэл юм биш үү? Тий. Бидний одоо ээж аавыг харахаар бас болоогүй юм шиг л харагддаг. Тий, болоогүй хаач байсан. Тий. Тэгэхээр ядаж одоо дөнгөж ихний 1 жил нь эхэлж байна. Тий. Шинэ гоё эхэлж байна. Шинэ карьерийн маш сайхан эхэлж байна. Стол нөгөө шинэ бие чинь Жавха юм шүү. Тий. Тэгээ хүмүүс ч гэсэн үнэхээр их гоё дэмжиж гоё урам өгж байна. Тэгээд хүн ер нь гоё сэтгэлийн амтан гэдэг шиг тэгээд нөгөө бурмаарт итгэхээр урмаарт итдэг гэж үг гэдэг ш тийм ээ. Тэгээд тэрийн шиг үнэхээр гоё дэм авч байна. Тэгээд дээрээс нь бас нөгөө гамболдох маань бас үнэхээр их бүр амар гоё урам дэм өглөө. Тэгэнгүүт чинь баг сүүлийн үед бас жоохон нойрдтой яваад л нэг баярлаад. Тэгэхээр уусаа баярлахаас аргагүй шүү дээ энэ ч тий. Ямар хэрвээ гамболдох ямар надад дүртэй биш тийм ээ. Тэгээд зүгээр л урд нь бол яг нэг очиж наадам дээр нь ч юм уу дуулж өгдөг байсан. Тэгээд цом ах маань яриад гал дээр ич дуулаараа гэж очил цагаан дуулж урддаг байсан. Тэгэл тухайн үед сонсоод намайг бас сайн их үнэлж исэн байна. Тэгээд одоо бодоход энэ хүүхдэд нэг тусалж идаа гэд үнэхээр чин сэтгэлээсээ бодсон бодол нь баг. Тэгээд надад бол үнэхээр гоё том урам өгсөн. Тэгэл одоо ямар ч хэсэн үнэхээр гоё тоглолтоо яг өөрийнхөө чадхаар тий юу чаддгийг тэрийг л харуулъя тий. Тэгжиж л одоо гамболдохт тий та зөв үндэ ингэж гоё туслалаа шүү гэдэг. Түүнээс одоо нэг жоохон муудуу тоглолт хийгээд бас яачих юм бол бас гамболдох манаас жоохон сэтгэл дундуур үлдэх бас юм биш тий. Айгу хоо цаачиг. Тэгээд одоо гамболдохоос үнэхээр их бас чин сэтгэлээсээ баярлалт талархаж байгаагаа илэрхийлж байна. Тэгээд үзэж магадгүй үзэхгүй ч юм. Цаач үздэг юм бас. Тийм ээ. Тэгээд үнэхээр их гоё баяртай байгаа. Ямар ч хийсэн өөрийнхөө чадах хэмжээнд тоглолтыг бол толтол нь хийхийг хичээнэ. Дээрэс нь авьяастагаас гадна тэгээд мэрэгжлийн дуучнаас гадна би Жавхатай анхудаа л яг бодитоор таарч ил. Би өөрөө бүр тийм жижигхэн хүн биш. Байж л таарлж идэл үнэхээр сайхан залуу манай студид сууж исэн. Тэгээ ямар ч өндөр юм. Тэгээ дээрэс нь царай зүс тий 183 ах шүү. Тий өндөр юм байна. Тий тэгээд царай зүс би хаа гэл юм баг бодит бичлэгнээсээ ч илүү юм байна. Юм байна шүү. Баярлалаа. Тий ийм бас царай зүс нуруу төрөтөд төрнө гэдэг чинь бас их хувь заяа гэж би бас бодод байдаг шүү дээ. Тий. Нэг том давуу тал. Тий. Байглаас өгчөж байгаа. Яаж ашиглах нь таны өөрийн дуу тийм ээ. Тийм. Гэхдээ одоо бол ер нь бүх төрлийн юм хөгжсөн те спорт ч юм уу, шинжлэх ухаан ч юм уу сайн хөгжсөн хүмүүнийг бол ер нь бол багаас нь сайн зүгээр өндөр болгож болж байна, өсгөж болж байна те спортоор зөв сайн хичээлэх юм бол ярин одоо манай бөхчүүдийг харахад бол хуучин бол бидний бага байхад ингээл бүх өдөр бүх мөх ч юм уу кино мөн үздэг байх чинь ингээл тайсаан дарийнхын тургахаа тий үсэг зэндээ баригдсан ч гэдэг юм уу тийм байдаг байсан бахад одоо бол ингээд ер нь болчин шүрмсэн ингээд биеийн ч гэсэн том болцооцсон ер нь тэгээд хуучин бол заавал энэ удамтай бөхөө сайн бөх болно гэдэг байсан бол одоо бол удамгүйч байсан хүн бэлтгэлээ хийхэд бол өөрийнхөө удамд автед хийж болдгийм байна гэдгийг ер нь манай спортын ч гэсэн харуулж штэ. Тэн заавал удам хэрэггүй байна. Тэгэхээр ер нь бол багаас нь хүнийг тэ одоо удамда ер нь ингээл нийтээрээ намхан удамд өрөлдөө хүн байсан бол тэнд удамда өөрөө автедийг өөрөө хичээгээд ч юм уу гэх юм бол өндөр болж байна, өсч болж байна. Тэ. Тэгэл ер нь бол бүх боломж нь байдаг болсон юм шиг. Гэснээс яг энэ зүйлсээ хүүхдүүд дээр хэрэг хэрэгжүүлдэг вэ? Амар хэрэгжүүлдэг. За. Тийм. Одоо жишээ нь та нөгөө нэг юм хөжилтөрөгч
мэдхүү. За. Савлсан хүчлэлтөрөгч. Тий. Тэрийг бол би хүүхдүүд дээрээ бол нэлээд сайн хэрэглүүлдэг. Тэгээд ер нь бол амьд биет хүчлэлтөрөгчийн агуулмж их байх юм бол төдий нэгээрэл өснө. Энэ бүр шийдлэх ухаанаар нотолцсон тогтооцсон зүйл байхгүй. Тэгэхээр тодорхой хэмжээнд нь цаг минут тутамд ингээл хүчлэлтөрөгчийн агуулмжийн өндөр барайлавал тэр бие томрол байна. Одоо чи манай хүү бол одоо бараг метр иртээ. Одоо 14-т өгд штэ. Пүү. Тэгэхээр энэ би өөр шууд хүүхдүүдээр ингээл бодит туршилт хийж байгаа штэ. Яг үлэг гүрвлүүдийн үед бол дэлхийн хүчлэлтөрөгчийн хэмжээ 35-аас 37% байсан гэж үздэг. Тэгэхээр тухайн үед тийм бүх зүйл том байсан. Амьд үед тийм том байсан байна. Одоо бол 21% байгаа. Зарим үед Монголд бол 21-ээс доошогоо байдаг. Ялангуяа уул руугаа өксөд байгдсан бол багасаад байдаг. Таад анзаардаг бол уулын бүсэд амьдардаг хүмүүс нэг тийм өндөр хүн байдаггүй. Тэ ингээд жижиг намхан жинхэнэ сод шөрөмс болсон хүмүүс байдаг. Уулнаасаа буугаад гол руугаа ойртоод тэ гол ус тэгээд жоохон тал руугаа болоод тэрхэр хүмүүсийн бие нь том болцсон байдаг. Тэр нь нөгөө нэг бас л яг л бас нэг өнцгөн төр хүчлэлтөрөгчийн агуулмжтай шууд толботой байдаг. Тэгээд тэр үднээс нь тэгэл хүүхдүүдтэй бол өсөөрөл хүүхдүүдний ихнээсээ метр хэр болоо авчлаа. Одоо манай 6 настай баг маань ихт чинь л одоо баг метр 40. Өө зөө. Тий. Ангийнхаа хүүхдүүдээс баг ийм толгой өндөр ших байгаа шүү дээ. Тэгэл бодохоор ер нь их зөв хэрэглэхэд зөв агуулмжтай ингээд яг л шинжлэх ухааныхын төвшөнд хөгжүүлж чад. Тэгээд дээрээс нь спортоор хичээлүүлэх юм бол хүүхдүүдийг багаас нь өсгөж болох юм байна гэдгийг одоо өөрөө мэдэнгүүтээ тэгээд зөв мэдээлэл ус өглөө хүмүүс. Тий. Хүүхдүүдээрээ ингээд турш өөрөө ч гэсэн ингээд өөр дээрээ ч гэсэн байнгын хэрэгэлдэг. Тэгээд яг хуучин бол нөгөө нэг аргитараас хэрэгэлдэг ч үедээ ч юм уу нэлээд хөгшөрсөн байсан. Одоо ингээд нүүр үрчийдэг ч юм уу. Тэгээд бүр усаа хавнцдгаад л гэдэг. Найзууд нь гэхэд чинь баг 70-д оны сүүлийн 80-д оны ихний үе бахан найзтай болцсон ч байж ах шиг. Тэгээ баг нөгөө найзтайгаа ингээ харахаар баг үеийн юм шиг харагддаг ч юм уу. Тий. Уусаа тий. Тий, уусаа. Тэгээд одоо ингээд сүүлийн жил гараа ингээд хэрэглээд ирэнгүүт одоо хүмүүс нэгэд бас манай дүү битэр чи нилээн насны зүрүүтэй. Тэгэхээр чил манай дүү гिचил ахуул гэдэг. Тэгэхээр чи дүү чинь voice дорд. Тий. Нөгөө математикийн багш гэдэг тий. Би нэг хүн гэж боддог гэсэн. Харин хүмүүс ер нь тэгж бод. Өөрөө чи яг нэг бичлэг цацагдахаас юм. Ихэр юм байр гэж боддог. Би бол нэг хүн гэж бодож байсан. Тэгэл хэрэглээд ангууч ингээл ер нь залуу одоо тэгээд хүмүүс уулзсан хүмүүс чи ингээл намайг 30 эдтэй залуучууд 30 эдтэй 32 3 та залуучууд чил хөшөө л гээл. Тэг шүү дээ. Тий. Тэгэхээр ингээд ер нь бол хүчлэлтөрөх шүний биед агуулмжийн өндөр байх тусмаа хүү ер нь гоё залуужаал гэдэг юм л. Одоо бол шинжлэх ухааны мэдээлэл шүү дээ. Маш хэрэгтэй зүйлийг ярьлаа. Гиснээс та хоёрыг нэг хүн гэж боддог байсан гэд ихээс хэдүүлээ юм бэ? Ихээс ер нь бол уг нь бол 8 улаа байсан юм билээ. Тэгээд одоо бол яг ихээс 5 улаа. Тэгээд би яг айлын дундтах нь. Тэгээд дээр ахтай ихчтэй, доороо эрэхтэй дүүтэй, эмхтэй дүүтэй. Тэгэл айлын дундах чинь тэгэл ер нь л алуулдаг л байл шүү дээ. Тэ? Бүх зүйлийн урд бамбаа гэдэг шиг. Тэгтээ тэр маш давуу тал болсон. За. Яг тэгэхээр багаасаа одоо агч нар бол тэгэл хичээлдээ явуулаалаа болчихно. Хоёр дүүтэйгээ үлддэг байсан. Тэгэл хоёр дүү чи өглөө үлсгэр чи тэгэл өөр ирэхгүй хоол унтыг тэгэл эхлээл нэг гамбар их гэл түлж мүлэл гар руугаа зүсчээл хоол их гэдэг битүү ингээл болттой тэгэл дээлний хөвөө аваад зүсчих юм бол ингээд шатааж байгаа л ингээд дараад яа тэгдэг байсан шүү дээ. Тийм. Багаасаа ер нь тэгээд өсчөнгүү тэр одоо ингээд амьдралд нөгөө нэг амьдралын хар ухаан суун гэдэг шиг хаач очиод амьдрчих чадвартай болчихсон болд юм байлээ. Тэгээд багаасаа тэгээд тоол хийгээд өсчгөр ямар ч үе тохиолдолд юу ч байсан хамаагүй зүгээр ингээд холиод югаар ч хамаагүй хоолоо ичдэг.
Тэгээ манай хүүхдүүд ч тэгдэг шүү дээ. Аав нэг гол зохиомол оол ийч гэдэг баяж байгаа. Махгүй ч хоол идэг өст бид нар багтаа. Югаар ч хамаагүй ингээл зохиогоолгоо яавал ийч тэгвэл чи ингээл дуустал машин ч аавш. Тэгээд ер нь багад тийм айлын бас дунд хүүхдтэй нэг давуу тал нь тийм. Гэхдээ багадаа бол нэлээ юм ордог байсан. Яагаад тэгэхээр нөгөө нэг ах гिचтэйгээ жоохон маргангууд аав цагаан гэх юм уу дүүнэртэйгээ жоохон ингэнгүүд тэгэл дүүнэр ч очиод алтан ушиг өргөн штэ. Тэгэхээр л тэгэл нөгөө аав ээжтэй цагаан болдог ч юм уу. Тэгэл айлын дунд хүүхэд шовдор гэдэг штэ. Нэг тиймэрхүү яг тухайн үедээ бол тэгж боддог байсан. Гэхдээ тэр нь эсэргээрээ одоо бодоход надад үнэхээр давуу тал болсон байгаа байхгүй. Тэгэхээр ер нь анзаараад хахад айлын дунд хүүхдүүд нилээ их тийм ажилсаг хөдөлмөрч байдаг юм уу? Тэ амьдралын төлөө тийм цэцэгч тийм чадртай болцсон байдаг юм шиг байл шүү. Тийм байна. Чи айлын би том айлын томод бол хэцүү шттэ тэгэл. Дүүнэртэй өрмийн нав штэ. Дүүнэртэй тушаал болгочаал алга болчих штэ. Тэ хувцсны шинийн навна гэлээ. Гиснээс одоо ингээд танад математикийн багш дүү та хоёрыг харахаар танайхаа ер нь өндөр царайны бяттай юм хүмүүс байдаг шүү те. Тийм ер нь бол манай аав ээж хоёр ч гэсэн ер нь бас их царайлаг ус байдий. Тэгээд аав ээж хоёр маань бас өндөрдөө. За. Тэгээ бас төрлөө дотроо өндөрдөө. Тэгэл би ч уг нь төрөл дотроо уг нь хамгийн өндөр нь болдог байхгүй. Тэгсэн чинь манай дүү надаас өндөр болчихсон. Тэгэл аргагүй л дээ. Тэгээд яг дүүгээ чирэл нөгөө гадаа хөлөн бүг тоглоно, сакс волейбол тоглоно. Дүүг орчих явахгүй шүү дээ. Хамт аваад чирэл дагуулаа. Тэгэл хамт тоглоол уул усаар гүөх юм бол тэгэл хамт явж идэг байсан. Тэгээд ангууд чинь тэгэл дүүгээ өөрөөсөө баг байхдаа дагуулаа яваад харж тэр чинь угаасаа ингээд өсөх нь тодорхой шүү дээ. Тэ. Тэгээ хэрвээ би яг тэр үе дээр нь манай ах намайг тэгээд дагуулаад явуулсан бол бас өшөө өндөр болно шүү дээ. Тэгээд ер нь тийм юм билээ. Ирэхээр ер нь нөгөө түрүүний ярианы үргэлжлүүлээд хэлэхэд ер нь багаас одоо бол үнийг бол өсгөж болно. Тийм тий. Ариун туршлагатай сая маш хэрэгтэй мэдээллийг та бүхэнд жавхаа хүргэсэн шүү. Би ч гэсэн бас өөрөө ер нь бас математикч хүн байлаа, хүүхэд байлаа 10 жилдээ тий. Бас математикийн олимпиадад ордог, сургуулийн авраг болдог. Одоо анхдаа 3 дугаар ангида тэр үед чи манай захны 2 дугаар 10 жил гэдэг чинь мундаг сургууль байлаа, математикаар алдартай сургууль байлаа. Тэгэхэд дандаа л аймгийн аваргууд болдог хүүхдүүдтэй цуг математикийн олимпиад орж байгаа шүү дээ. Тэгэхэд тасаргаа дөрвүүлж байлаа. Тэгэл эднэрт хэлдэж би намайг аймагт н ороогод баярлж яваараа гэл. Тэгэл төрүүлчихэл 500 төгрөгөөр шагнуулаад. Тэгэхэд чи ингээд бид нар ч нэг мөнгөддөг, тагладдаг. Тэгэл гар урам бол амар юм байна шүү дээ. Тэгэл манайхаас дээш үеийнхэн тийм байсан. Та нар яг тийм байж. Тэгэл яг шагнал аваалan гэсэн чи манай захирал бүр амар олон хүүхдүүд энэ тэргээд ингэж ярьсан. Гар ураагаа угаагач амар сайртцсан байгаа шүү. Одоо хүүхдүүд сайртгаа ер нь болсон байна. Ер нь сайртдаг байсан шүү дээ. Тийм амар шүү тэр чим. Гэтэ одоо өдөөний хүүхдүүд ч гэсэн бас сайр байгаа байна. Сайр байгаа л. Одоогийн бол ямар ч одоо л би ч нэг юм цав цагаал юм болчиход байгаа болохоос тасаар хүүхдтэй л шүү. Бисэн цагаан залуу суугаадах юм. Тасаар тэгээд ингээд сайртаад хагараад ингээд цусгоо очиж. Яа тэр өстэй амар байдаг. Үү гарна. Тэр үеийн хүүхдүүд их сонь юм үтсэн шүү. Тий тэр чи үүчдэх хэрдгүй. Тэр чи нөгөө нэг юу юм бэлээ бүр нөгөө хог мог ухаал ингээд бохир. Хамаагүй шороотоос бохир ухаал тий. Тэгэхээр нөгөө тийм үү муу гарч. Бид нар чинь бол арьсан ингээд үү гарах цайгүй ийм хамгаалттай байж байгаа тэр чи. Одоо жишээр би чи бол тэгэл 100 болно хөдөө мал дээр л гарчин. Тэгээд голын ирэг дээр чулуун молон дээр чи ингээд байнгын тогтмол ер нь гэртээ гутал өмсдөг хөхт байсан. Тэгэл нэг хөлний уул бол нэг баг ийм баг зузаан ширтцээ. Байгалийн уул. Тий, байгалийн уул. Ер нь чулуун дээр гүүр өвддөг зөө. Чулуун дээр ингээд хүүхдүүдтэй баг бооцоод явж хагаад уралддаг. Нөгөө таглаа маглаа мөнгө төгрөгөөрөө бооцоод явж уралд хөлнөс уралддаг.
Тэгээд чулуун дээр тачигнаал гүнгүүд хүүхдүүд чинь ингээд үлдэн штт. Би зүгээр зүгээр гуталтай юм шиг байж үлддэг. Тийм хүүхдүүлээ. Тэгээд нөгөө нэг азарга өргөстэй юм байгаа штт. Тэрэн дээр чинь хөл нүцгэн гიშигдэг. Юу тэр өргөсөө тоохгүй. Тийм хүүхдүүлээ. Гиснээс завхныхтай. Тий. Завхны тосон зингэлээ. Тосон зингэлийнх. Яа. Хамгийн хүүтэн. Харин тийм. Гэхдээ саяны хүүтнэр бол дарж байна. Завхных тосон зингэлэг ч гэсэн. Гэхдээ яг хүүтэн болохоор хэмэрс хэрэгжил байгаа. Гэхдээ бол хөлж өгчих гээл. Хүүхд байхад бол бараг л малгай долгоо өмсдгүү. Тэр үед чинь тийм амар зузаан гүрдэг мөрдөг гэдэг юм байдаг байл шүү дээ. Зүгээр нэг юм хөвөнтэй дээлтэй. Тэгэл хүнтэй дээлтэл тэгэл аамаудаа загнуулах юм бол зүгээр хөл нүцгэн шууд цасан дээр гараад авчихдаг. Йоо. Тэгвэл чихмих дарах юм бол ингээл цас аваад үрчин ингээл час гэх юм бол цас аваад ингээл нүүр мөрөө угаас яа одоо утгач шууд дарж шүү дээ. Одоо хүүхэд нас ер нь тэр чигээрээ завхандаа өнгөрсөн, тосон зингэлдээ өнгөрсөн юм уу? Тий, бага анги төгслөө тосонд байж байгаа. Манайх үгүй захаа аймгийн төв рүү. Аймгийн төв рүү. Тэгэл аймгийн төв дээр 10 жилээ төгссөн. Хотод хэзээ орж ирсэн гэсэн үг тэгэхээр оюутан болол орж. Оюутан болол орж ирсэн. Ер нь л завхандаа л байсан юм биш. Тий, ер нь бол өдөөс. Тэгтээ манай эмээ бол Улаанбаатарт байдаг. Тэгээд хүүхэд байхдаа манай тоснонгоос ч шууд онгоц нисдэг. Тэгээ хүүхэд байхдаа онгоцоор бас нэг 2-3 удаа ирдэг байсан. Тэгээд юун дээр түнэл дээр сансрын түнэл дээр байдаг. Одоо ч гэсэн манай эмээ сансрын түнэл дээр байдаг. Тэгэл яг сансрын түнэл дээр бас нэг хүүхэд байхдаа ирээд бас тэр яваар бас жигнуулдаг байсан. Хөдөөний хүүхд ч ойлгомжтой. Тэгээд тийм шүү дээ. хөдөөний хүүхд ирчингүүд нэг манай ах нар чинь дагуулж гарангуудаа тэгээд тэр өөр байрны атмаа хүүхдүүдтэй жинтэй зодтолчих. Тэгээд хөдөөний хүүхд юу ч бодохгүй тийм батарей аждаг юм шүү дээ. Барьж аваад тонгороо шийдэл хотын хүүхдүүд чи гайхчих юм шиг. Ямар амар шүрмстэй хүүхд тэгээд тэр чи багасаад одны хөлдөл тэгээд атцсан хүүхд шүрмс бол тэгэл амар байж байна. Тэгэл бас хотын амьдралыг бас багадаа тэгэж үзчихлээс. Аль л үзсэн. Тэгээд би боддог байсан ингээд. Сони ингээд хот төр ихээр тэгээд дандаа хүүхдтэй зодтолдуулж байгаа гэдэг. Ах ихнэр зодтолдуулж. Тэгэхээр энэ хотынхын чинь аашаа дандаа ингээд зодтолтой байж. Өдөө бол тийм байхгүй шүү дээ. Байхгүй. Амар гой найр хэсэг. Тэ яг хурдан морзор унахаараа нэг өөр сумын хүүхдүүд ирэх юм бол сумынхаа хүүхдүүдтэй нийлж байгаа хөлдөө шийдчихдэг ч юм уу. Тиймэрхүү юм байдаг гэсэн. Тэгэл яг бол зодоо. Тий, одтол зодоо. Хөдөө бол их барилдуулчихна. За ганц барилдчих гэдэг. Ойл барилдан тэгэл би чинь мухар тонгордог. Нистэл тонгорж байгаа шүү. Тэгээ багасаа ер нь бас их барилддаг гэсэн. Ягаад тэгэхээр нөгөө манай ах чинь надаас 6 ах. За. Тэгэнгүүт чинь жоо хүүхдтэй. Одоо манай том ах. Том ах. Миний дээдл ч юм болохоор юм ихтэй. Тэгэнгүүтээ багаас нь авч бид нар чи барилдыг барьж байгаа нухах чинь. Тэгэл сүүлдээ оюутан болцсон багт чинь би чинь 6 дугаар анги гэсэн үг шүү дээ. Тэгээ оюутан болчоод ирээл барилдаад нухдаг. Тэгэл 6 7 дугаар ингээд багтаа ахтайгаа барилдаал ахыгаа сүүлдээ дандаа хайдаг болцсон юмс. Тэгэхэр чинь тэгээд багасаа бас барилдаа сурч байгаа шүү дээ. Үй ч одоо 9 шидэнд бүрдсэн хүн сууж шүү энд математикч бүх. Тэгээ бас нэг дуучин болоход нөлөөсөн зүйл нь тухайн үед ч одоо тий манай Чавхлан Баясгалан гэл бас нийтийн дууны мундаг маструуд гарч ирлээ шүү дээ. Тэгээд тэр хүмүүсийг чи хараад одоо ер нь дуучин болох юм бол мөнгөтэй болж болд юм байна гэдгийг тухайн үед телевиз үзэл харж байгаа шүү дээ. Тэгэхээр чинь жоох шиг гэл нэг хаймар унаал тий. Тийм шүү дээ. Нөгөө нэг юм хаус гэл нэвтрүүлэг гараал тий. Сүртэй байл. Тийм гэхэр чинь за хаймар дотроо бол бас бөхч болдог ч юм уу гэсэн бодол байж шүү дээ. Одоо манай Завхан аймгийн би нэмэр спорт орны дарга байсан аймгийн арслан юнрын дөрж гээд хүн байсан. Тэгэнгүүт тэр хүн манай аавд 2 хүүгээ өгчөөч тий. Одоо ингээд тарахч юм бол ер нь математикт долгоотой хүмүүс юм чинь бол мундаг бүх болно 2 үгээр надад өгч гэсэн чи аав үгүй. Дараа нь дармаах одоо дармаазар харцаг. За бас
аавас хоёр хүүхдээ өгчөө танаа хоёр хүүхд бид хоёрыг барилж байгааг харсан юм л д. Тэгэхээр янзын бүх бол танаа дүү та хоёрыг. Тий. Тэгсэн чи аав өгөөг баг. Хэрвээ Өгцөн бол өгцөн бол одоо хоёул бүх болцсон. Тэгэл бас нэг өргөн ер нь бол би юу ч хийсэн тулдлынхыг хүсдэг хичээдэг юм учраас ямар ч нэг том цол авцсан л байх байсан байна. Тэгээ ер нь бол барилдахдаа бол нуруу тургуун бай. Тий. Ер нь тэгээд нэг Сүхбат аваргыг бас харж мөгийг хийдэг. Сүхбат аваргын бүх мөхийг дуурайж хийдэг. Ангийнхаа хүүхдүүдийг бол тэгэл ямар юм гэхээр ер нь барь удаа нэг зогсохгүй тэгэл мэхээр бол бүгдийг хайчдаг байсан. Уран мэгт жижиг Сүхбаттай. Тэгэхээр чи багасаа тийм сурцсан. Тэгэхэд бол эрвээ бүх улсан бол бас дуулгах лээсэн. Хэрвээ тэр үед одооны бүгчүүд шиг ингэж урамшуулдаг тий. Тэр үед ингээд бүх болох юм бол бас амьдрал сайжирт юм байна гэдгийг мэдсэн бол Гэхдээ ер нь тэр үед амьдрал сайжирдаг болоод эхэлсэн байсан баха. Үгүй. Тэр үед чи харахад одоо тэгэл манай дарамаахан ингээд харахад чинь бас улсын цолтой. Тий, улсын цолтой хэрнээ тэгэл гизүүл амьдралтай юм шиг л бодогддог байсан байхгүй. Тэгэхэд чи хажууд нэг дуучид гарч ирэл ингэнгүү телевизээр хамар унаад шүү дээ. Тий. Тэгэнгүүт чинь шууд бодож байгаа юм чинь. Тэгэл болохоор намайг эмч болгоно гэдэг. Би шин багасаа манайх чинь бас барайж удамтай багасаа нэг амтан барьцсан, өмнөд толгой барьцсан. Тэгэл тийм байсан болохоор эмч болгоно гэдэг. Тэгээ одоо тэгдэг чи аавынхаа өгөндөрөө дэмч болцсон байсан бол чи гайхалтай месси эмч болцсон. Тэ одоо гадаадд ингэж явах байсан ингээл ярьдээ. Тэгэл яг тэгэл хүний амьдралын хөв тавилан гэж сонио. Тэгэл одоо тэгэл дуучнараа л байж байна. Бараг ер нь гэрээсээ тэгэл оргоод хажуу айлынхаа нөгөө прогонтой хот оронд явдаг ахтай тохирцсон. Тэгж байгаа л бараг өөр ярьчих байгаараа. Тэгээ наваа гарах гэж байгаад аав ээжтэй мэдсэн л дээ. Тэгэл за замын хөдгөө сайвараа гэл. Тэгэл наашаага шууд ирээл суус дээр 7 хоног конкурстал дээр бороо ороод тэгж байгаа тэр амар олон хүүхэд тэр жил конкурст бүгдөө яг жавхлан баясгал болох гэж ирж байгаа шүү дээ. Тэгээд суусын түүхэндээ ч гэсэндээ хамгийн олон хүн авсан байдیں۔ Манай анги чинь 75 хүүхэд ороод 55 төгссөн байдаг. Одоо тэгээд энэ их тоо шүү төгссөн тоо. Монголын урлагийн одоо баг толгоолж байгаа бүхэл дуучид манай анги хүмүүс байна. Тэгээ урлагийн байгууллагатаа ч гэсэн. Тэгээ дүүрт ихэд ч одоо баг 10 хад нь байна. Бүх зэрэг идэхэд бас нэг 10 хад байна. Илийн зэрэг идэхэд ч бас нэг 5 6 гэл ярихад тэгэл манай анги хүүхдүүд ер нь л супер байна. Тэгэл одоо хамгийн номон дээр дэлхийн 1 номерын дуучин биш тэгэл. Тэгэл ийм бас юм байна. Тэгээд тий яг нь ер нь юу ч болсон ямар ч үргэлжлэлтэй хүн болсон ба ер нь л бас л оргилд нь явах гэж л үзэж л байсан баг та. Одоо сүлд баг 10 жил дуулсан уу? Сүлдээ чинь нөгөө нэг 9 онд байгуулагдаад. Тэгээ би чи 10 онд орж байгаа шүү дээ. Тэгээд 14 онд буцаага татан буулгацсан. Нөгөө нэг Тэмүүжин гэдэг сайд чинь гарч ирэнгүүтээ цагдаагийн байгууллага тийм урлагийн юм хэрэггүйгээд ер нь бүгдийн татан буулгаачих واخ. Уг нь бол хамгийн хэрэгтэй зүйл нь урлаганд яг тийм хүчний байгууллагууд заавал байх ёстой зүйл гэж би боддог байхгүй. Ер нь гадны орнууд ч гэсэн тийм ямар ч хөгжилтэй орн хажуудаа заавал тийм урлагийн байгууллагууд байдаг. Ягаад тэгэхээр тэр хүмүүс одоо нийгмийн маш стресс дунд амьдарч байгаа, ажиллаж байгаа тий. Тэрийг юу зөөлөлж, юу аргадаж тэр улсуудын сэтгэл санааг тайвшруулах гэхээр урлаг л واخгүй. Тэгэхээр тэд нартай үйлчлэх тэр урлаг нь заавал байх ёстой واخгүй. Тэр хүмүүс чинь ажиллаа хийгээд ажлынхаа хажуугаар гараад урлаг үзэж чадахгүй шүү дээ. Одоо тий өөрөө өөртөө сонирхоод нийтээрээ ингээд яг ганц нэг нь л явж үснөхөөс бөөндөө ингэж үзэж чадахгүй. Тэгэхээр бөөнд нь урлаг соёлжуулах юм маань бол урлагийн байгууллагын дээр хүчний байгууллага заавал байж үж тэд нэр тий яг ажлынхаа хүчээр ингээд очоод тэд нарыг заавал урлаг соёлгоор хангаж явах ёстой байхгүй. Одоо дэлхийн бүх орнд Америк ч гэсэн байгаа, Хятад ч гэсэн байгаа тий. Бүр алдартай байдаг шүү дээ. Оросд ч гэсэн байгаа. Тэгээ Япон ингээл бүх солонгос хөгжилтэй орнууд бүгдөө хажуудаа дандаа урлагийн байгууллагууд нь байдаг. Тэгэхээр манайхан болохоор нэг тийм өөр
арай нэг өөр бодолтой явдаг юм уу ааш мэдгүй дэлхийгээс Одоо өөр болж байгаа юм дээ. тэг дэлхийгээс тасрах гадагаа ч юм шиг. Тэгтээ одоо бол бас харамстай. Одоо ч гэсэн байгаа цагдаагийн сүүлжүүлэг байгаа. Тэгтээ зүгээр нэг цагдаагийн нэг тасгал болгоцсон. Тэдний бүгд ингэ эргүүл гаргадаг, ажил төрлөг гаргадаг. 23 хүртэл яг л тийм юм байсан. Үгүй тэгээд 14 он татан буугдсан одоо биш завхны цагдаа руу бид нарыг явуулчихдээ. За. Тэгэнгүүт нөгөө нэг манай гавс өрн урандаа маань байхдаа бид нарыг аймагийнх нь нөгөө орон тоог нь хадгалж үлдэхийн тулд явуулдаг байхгүй. Тэгэхгүй бол бүгдийг нь халаад бүгдийг замдаар одоо нэг ажлаас нь гаргах гэдсэн байхгүй. Тэгэнгүүт нөгөө бүх аймагийн даргуутлаа яриад орон тоог нь хадгалангуудаа нутг руу нь явуулчихдаг. Тэгээ би хамгийн хол завхуу явчихдаг байхгүй. Одоо ч манай Ариунбаатарыг болохоор Төв аймаг руу явуулаад одоо хинтийн дуучдын хинтэрийг явуулаад ч юм уу тий. Аймаг. Тэгэнгүүт намайг болохоор би чинь тэгээ завхан руу явдтыг. Тэгээ очисон чи одоо саяхан сүүлдийн цагт юм бас сүлжүүлгийн дарга бас Эрдэнэтэргээ уранда Завхан аймгийн цагдаагийн дарга байсан байхгүй. Тэгээд очисон. Тэгтээ урлаг сайн ойлгодог бас хамтлагтай хүн байсан. Тэгэнгүүт очиод би 3 сар бас эргүүл хийгээд тэгэж байжгаад тэгээд би илдэг байхгүй. За би энд ингэ байх юм бол би ерөнхийдөө ажилласаа гарах уу гараад яг би одоо шууд урлаг өгөхгүй бол хэцүүдлээ гэдгсэн. Намайг шууд ойлгоод за чи яв. Тэгээд нөгөө нийгмийн даатгал юм чинь бол төлөгтэй байж байна. Цалин бол өгч чадахгүй окей бол. Тэгээ явцсан байсан. Тэгээд ирдэг. Тэгсэн чинь 2017 он хүртэл зөвхөн нийгмийн даатгалыг төлөөж байжгаад өөр дарга очингуудаа намайг халаа ицсэн мэддэг. Энд чи ирчээд яг цагдаагийн сүлжүүлгэн буцаа байгуулагдсан. Тэгэл яг тэндээ орондоо одоо тэгтээ энэ ч нэг цагдаагийнхаа нэрийг гаргаад дуулаад тий байж лээсэн. Тэгсэн чинь 17 онд нэг өөр дарга очингуудаа халдсан. Нөгөөдгөө би мэдээгүй л цагдаагийнхаа нэрийг гаргаад дуулаад тий цагдаагийн сүлжүүлгэн дууч ингээл дуулаад яваад байсан. Тэгсэн чинь явж халаа хийцэн. Тий. Тэгтээ цалин авахгүй шүү дээ. Зөвхөн нийгмийн даатгалын төлөвлөлтөд л ийсэн. Тэгсэн чинь халаа хийцэн. Нөгөөдгөө мэдэхгүй дуулаад яваад. Тэгсэн чинь нэг өдөр намайг цагдаагийн сүлдэд байхад эрүүгийн цагдаагийн газрын дарга байсан манай Гамбат гээд уран даахад сүлд бол генерал болцсон. Тэгээд Гамбат ярьж байна. Хөөч ер нь хаана ажиллаж байгаа юм бэ гэдэхгүй. Тэг би шин сүлжүүлээ захны ярьтээ эндээс нийгмийн даатгал төлөвлөлтөд би чи тэгэл цагдаагийн нэр гаргаад дуулж байгаа гэсэн чинь чи чинь яасан чинь чийсэн цагдаад байхгүй шүү дээ. Чи гараад 7 сар болцсон байна гинэ. Чамайг халаад 7 сар болцсон байна. Намайг бас судалсан юм шиг гэсэн чи үгүй ямар сони юм би чи байгаад та гэсэн юм дээ тий. Тэгсэн чинь мэдхгүй тэгэл дуулаад байжсан. Ингээ цалин авахгүй учраас мэдхгүй байхгүй. Тэгсэн чи за чи ерөөсө би чиний юу гэж сэргээгээд тэгээд энд дотоодын зэрэгт авчээ. Тэгээд дотоодын зэрэг 805 дугаар ингээд орондон дээр аваад тэгээд 18 оны ихнээс 23 он хүртэл 805 дугаар ингээд ажилласан. Одоо ковидын үеэр ч юм бол жинхэнэ ажиллаа шүү дээ. Одоо зам дээр нөгөө хүмүүсийг чи явуулахгүй байл. Тэгэл нөгөө дотоодын зэрэг маань нөгөө Улаанбаатарын цэнгэг усны санг хамгаалдаг, худгуудыг хамгаалдаг. Тэн дээр гарч ажилдаг байлаа. Тэгэл цэцэрлэг төрөлн дотор тэгэл сууж идэг байлаа да. Нэг юм бүтгэн дотор ингээл. Нөгөө дуучин биш тэгээ тий. Хүн харуул. Бас тэндээс чинь тэгээд бас нэг хаяа маяа лайв хийж болно, мэдээлэл оруулж болно гэсэн зөвшөөрөл өгнө. Тэгэхээр нь бас фэйсбүүкээр зураг мөргөө оруулж маруулдаг байлаа. Тэгээд ковид үеэр ч юм бол бас лайв хийгээл юу өгөн тэгэхэд ч анх удаа баг лайв хийж үзчихлээ. Тэр гадаа зам дээр зогсож явахдаа. Тэгэхэд бол хамгийн анхны лайв юм зөвхөн 2000-ад баг 3000-ад хүн шууд үзэлтэн тэгж үдсэн байдий. Гайхаж байгаа юм ч юм уу. Амар тэгж угаасаа аргагүй бүгдөө гэртээ байж байгаа. Гадуур явахгүй тэгээд хийх юмгүй байж байгаа улсууч тэгэл
тэгж үзчихсэн тийм тохиолдол бас байдгийг. Тэгээд 2003 онд 23 онд тэгээд уг нь бол чөлөө зөвшөөрлөө бүгдийг аваад явсан. Тэгтээ нөгөө нэг сошиал жоохон идэвхтэй байсан учраас тэгээд хитрхийг сошиал ашиглаад байна чинь ингээд. Тий. Тэгээд ч нөгөө нэг яг тэр үед чинь нөгөө урлагийнхны чаваач хөөргөдөж босгоод тэгтээ аргагүй л дээ яаж 700 мянган төгрөгөөр амьдрах юм бэ? Тэгэнгүүт нь тэн дээр нь нэлээд хүч хаяа бомб хаяа. Тэгээд тэр нь нэлээ яваад. Явсан. Тэгтээ манайхан одоо би хэлдэг байхгүй. Би та нарт хэлсэн шүү дээ. Одоо тэгсэн чинь нөгөө цалин нэг жоохон л нэмэгдсэн юм байл шүү дээ. Би хэлсэн байхгүй. Доод нь 3 саяын цалин авна гэж наатаха болоорой. Тэрнээс та нар одоо нэг 68% нэмүүлээд ямар ч ашиггүй наач 2 жилийн дараа инфляци бүх юм чи өснө. Яг баг эннээсээ 7 дор цалинтай болно шүү гэд хэлэхгүй юу. Тэгсэн чинь одоо наатаха зарим нөгөө толгоолж исэн нөхдүүд нь одоо наад юм болчих гэдгсэн чи яг сүүлд сонсохыг тэгэл зөвхөн толгоолж ирснүүдийн л ингэсэн юм бэлээ л. Зарим нэг ажил төрөл амлаад ч юм уу тий. Тэгээд амын хамигдсан байна шүү дээ. Тэгээгүү тэд нар бүгдөө яг нэг жигд улсын наадамд тий. Улсын наадмын концертод бид нар орохгүй. Бидний цалин ийм байл. Бид нар тэгэл нөгөө нэг ард түмнээ баяр наадмаа болонгууд нэг л сайхан цайлган сэтгэлтэйгээр очдог. Тэр дээр нь хийж байгаа хүмүүс нь л баяждгаас биш доогуур нь тэд нар ямар ч хүртээлгүй. Зүгээр л ингээл ажиллаа хийж байгаа нэртэй. Тэгтээ амьдралд нь явж хүрэлцэхгүй. Тэгэнгүүт нь бүгдөө уучлаарай гэсэн бол бас сонирн болно шүү дээ. Тэ? Бүр жинхэнэ сонирн болно шүү. Тэгэл за үнэхээр бас та нарын залинг доотлон 3 сая болохгүй юм байна. Гэл тэрэн дээр тэр хүртэл явсан бол одоо үдийд ч гэсэн бас арай дээр байж явах байсан байлгүй гэж боддгийг. Watch me win, then watch me do it again. Монголын оюутны сагсан бөмбөгийн холбоог дэмжиж ажиллаж байгаа Эдэн подкаст. Бид нар бол Монголын сагсан бөмбөг ирээдүйн хүүхэд залуучуудын энэхүү спорт маань дэлхийн спорт болоосоо гэж хүсдэг учраас чадах чинэгээрээ дэмжиж ажиллаж байгаамаа. Оюутны сагсан бөмбөгийн холбоо MCBA-гээ дэмжээрэй. Шинэ үйлрэл эхэлж байгаатай холбогдуулан Эдэн подкаст та бүхэнтэй хамтран ажиллахад бэлэн байна. Та бүхэн өөрсдийнхөө үйл ажиллагааг сурталчлуулахыг хүсэх юм бол зөвхөн Эдэн подкаст гэхгүй манай сувгийн бусад контентууд дээр ч гэсэн өөрсдийнхөө сурталчилгааг байршуулах боломжтой. Үүнээс гадна бид та бүхэнд видео реклам, рил бүтээж үйлчилж байна. Бидэнтэй холбогдорой. Одоо бид нар халтур гэж яриад байна л да. Энэ тэнд дуулах тийм ажлын чөлөөтэй байсан уу? Чөлөөтэй. Тэрийг бол хорихгүй. Тэрийг нь бол хорихгүй. Тэгэл давхар дууга дуулна. Тэгээд юуныхаа цэргийнхаа ажлыг хийн. Тэгээд цалингаа авна. Тэгэл явчихдаг гэсэн. Одоо хамгийн ихтэй шинэ жилээр л мэдээж явж байгаа хэл та. Хамгийн ихтэй хийдгсэн бэ? 60 хийдгсэн үү? Хамгийн их нь? Хамгийн их нь тий 64 5 газар юм уу? Дуулж ирсэн. 23 он тий. Бүгд тэр чинь гуйлга биш бүгд кэш үстэй. Тий. Яг нэг дотор нэг ганц хоёр гуйлга бартер юм байна. Тий. Тэгэл ер нь ихэнх нь дандаа л мөнгө нийл. Тэгээ манай жохооч бас хямдхан дуучин биш. Тийм бас. Гэхдээ ч үнэтэй ч биш дээ би чи. Яг алтан дундаж байна. Яг алтан дундаж байна барай. Ингээ яг тооцоолохоор ер нь баг зарим дуучдыг ингээд одоо бидний сайн мэддэг дуучд байдаг л да. Шинэ жилийн үн ханш хэдийг бол баг зарим хагас тэрбум дагуулдаг ч тохиолдол байдаг. Тий. Байна шүү. Байна. Тий. Тэгэхээр жавхаа байна шүү гэдэг. Тэгээ би чинь яг 23 онд чинь тэгээд эренгүүтээ яг бүтэн 50 сая төгрөгийн өр тоолж байгаа дарж ялла шүү дээ. Харин тий. Тэр бол гоё шүү дээ. Яг тийм үед бол тэгэл ер нь манай урлагийнхан ч бас хэцүү шүү дээ. Тэгэл он эхэллээ. Тэгэл хүн амтнаас ингээл зээл авсаар одоо ингээл одоо маншиг хүмүүс шүү дээ. Чөлөө дуран бүтээлчсэн юм уу тий. Ер нь улсынхан ч гэсэн адилхан дуу зээлээс зээлийн оронд л амьдарч
авсаар байж байгаа шинэ жилээрээ дарддаг. Тэгсэн чинь сая энэ жилийн шинэ жилээр чи би 5 газар дууллаа. 5 газар уу? Тий. Нийтээр ер нь муу байсан баг шүү. Тий. Тэгтэл арай л баг уу. 60 хэд үжсэн гэдэг 5 тий. Нодлон болохоор 50 эдэн газар дуулсан. Тэгээ энэ жил тэгсэн 50 эдээс нэ ягаад 5 болчихоо? Харин би өөр гэхдээ ягаад вэ? Гайхаа. Эсвэл сошиалтай итгэхгүй болчихоо. Ямар учир байна? Тэгсэн чи юм чи ингээ бас цаанаасаа учиртай гэдэг шиг тэгээд бас ийм л учир гарах байсан юм билүү. Тэгээд 2 нь баг бартерих 3 нь орлогоороо тэгээд 3 сая төгрөг л болсон л доо. Тэгэл яг 12 сардаа тэгээд туризмээсээ төлөөл дуусчингууд яг 1 сард ороод ирсэн хүн сонирн болд юм шүү дээ. Тэгнэ. Тий. Тэгээд би бодохгүй юу. Яг хүмүүнээс зээлээд ч юм уу бас ингээл яваалаж болно. Тэгээ бодлоо жилийн жилд ингээл те зээлээл яг бодохоор гуулагчны амьдралаар амьдраад байгаа байхгүй. Зээлээ. Нэг л тийм зүгээр яг гэр орондоо ингээл ийм байж байгаа болохоос нөгөө яг гадаа уулгуугаа сууж байгаатай надад адилхан санагдахгүй юу. Хүнээс ингээд мөнгуугаа зээлээ те. Тэгэл яг л ийм амьдрал дахиад давтагдана. Тэгэнгүүтээ угаасаа яг өмнө ч гэсэн бензинг болчоор биш таксинд явбал бензиний мөнгө олоолсон юм чи. Тэгэнгүүт нөгөө шүү ашиг нөгөө 12 сар гэхдээ UB cab сүүлээр бүртгүүлсэн нөгөө эвгүй болоод ирэнгүүт нь тэгээ нэг сар ер нь UB cab явж байгаа юм л да. Тэгээд за юу нэмэрээ яваа. Тэгээд явж байгаад бас жоо хүн амтан баг бахаар нь тэ нөгөө найз нөхөд мөхөд ийм гадуур юужвэл авчи гэдэг нэг ийм пост оруулчихгүй. Тэгсэн чинь тэгэл гэл. Тэгтээ бас гоё юм уу. Тэгээд хэрвээ 12 сард тухай орлого нь сайн байгаа дуулсан бол тий ингэж яваач уу ард түмээ ингэж тий шөө юм хайж тий бас нэг сонин тэгэл нэг юм юм байхаар нөгөөтгөн заавал юм байдаг. Тэгэл нөгөө нэг хаалга хаагдаад нэг стил жинхэнэ утгаараа өөр төр чинь хэлжээд явж ин да. Тэрийг бол ер нь бас айгуу сайн мэдэрдэг. Одоо жохог харахаар яг дуучин гэхэр зөвхөн шинжилээр дуулах дуучин биш. Бүхэл ийм классик үдшилэг гэж ярих юм уу те. Бүх зүйл дээр л ер нь байж болох хүн байна да. Тий, ер нь яг л найр наадам одоо манайд чинь тэгэл нөгөө гавьяатууд ялтан гац гэл найрууд их болдог. Тэгэл тийм юмнууд дээр уг нь бас нийлэл дуулдаг байсан. Тэгээд сүүлийн 60 жилд юм тэгэл цаанаасаа ингээл боогж уусж байгаа л тэгээ нөгөө нэг хүн хамгийн доод ингээл одоо амьдралын төвшин нөгөө мөнгө морлогоны явд ч юм уу те хамгийн доотлын цэг гэж байдаг ш те яг л энэ жил бол яг тэр хамгийн доод цэг дээр л ирлээ. Тэгэл гэрт чи тэгэл талах сүнж байхгүй хүн заавал нэг зовлон үдсэжтэй хөдлөх юм те. Тэгтээ яг энэ яг зовлон ч юм уу зүгээр биш ч юм уу энэ тэгтээ надаас шалтгаалж байгаа ч юм уу Монголын амьдрал нийтээрээ тийм байгаа ч юм уу те ер нь бол нийтээрээ л тийм байгаа л байх гэж ойлгож байгаа. Тэгэнгүүт нь бас за гарыг тэгээд сая хүмүүст дэмжиж ирэнгүүт нь нэрээ бас хүмүүст залуучуудад ч гэсэн бас нэг мессеж хүргэе те ер нь бол арх дарс те одоо мөрөөдөө тоглоом ч юм уу энэ муу зүйлүүдээс хол байгаарай хартам гэдгийг тий. Тэгээ яг би бол тийм ард амгийн өмгөл бол хэрглэж үзээгүй. Тий ер нь бол яг үrdэнгээс нь л хол. Ер нь л үrdэнгээс нь хол байгаа. Тэгэхээр ер нь тийм болохгүй юм хэрглэх юм бол амьдрал бол ингээл тийм дээл байгаад байдаг юм байна тий. Яг хөө тэгээд гарах хүмүүс нь бас байна. Ер нь ихэнхэнд гарч чадахгүй тэгэл живж явах шиг байна. Тэгээд бас залуучуудад урам өгье тий. Ер нь гарч болдгий шүү. Би одоо архинд бол үнэхээр ямар их дуртай тэр мөрөөдөө тоглоомонд бас орж илөө. Тэгээд нөгөө нэг тоглолтыг шатангуудаа хүний үр төлөх гээд нөгөө маш богино хугацаанд нөгөө өндөр хүүтэй байсан учраас төлөх гээд өөр мөнгө олдохгүй учраас зааж энүүгээр ингэж хэм бол төлж болох юм байна гэсэн ойлголт ангуудад тоглонгууд бүр нэмээд өрөнд орж явах жишээтэй. Тэгэнгүүт тэндээс ч хүн гарах гад ингээл бүр улам болохгүй руугаа ингээл явдаг. Тэгэл тэгэн стресс тэнгүүд дайрах уудаг ч юм уу те. Тэгэхээр ч нэгэл гэр бүлээс амраа ичдэг ч юм уу. Тэгэл ийм тохиолдлуудыг ер нь бити давтаарай те. Ер нь бол болдгоо шүү. Аль болохоор хүн гой зүв байх юм бол болно шүү гэсэн үүднээс бас зарим ярианууд ч юм уу зарим мессежүүдийг өгөхийг их хичээсэн тий. Одоо танаа дүү бас адилхан ингээ шинэ жилээр явж байна уу?
Мэдхгүй байна. Та хоёр хоорондоо тийм ярихгүй. Хэр ойр уу? Ер нь бол яг ойр. Гэхдээ тэгэл одоо аашд бүгдөө тустай амьдралтай улсууд тэгэл их нэгэндээ ингээд ягаад холилдоод байхыг хүсдэггүй. Тэгэл яг тэгэл цагаансаар маруулна мэдээж тэгэл сахад золууд молготой игээд явна. Тэгэл одоо ингээд маркетинг янз бүрийн продюсер хүмүүс үзчихэл байгаа. Ах トゥ хэрэг ягаад хамт гээл ингээл янз янзын л юм бодож байгаа. Тий, тэгээ яг манай дүүнер чинь болоод одоо өөрсдөө бас тусдаа тэр нэг камаман байгуулад нөгөө номын самман тэ юм байгуулаа явж байгаа. Тэгэл тусдаа амьдралтай хүмүүс чинь тэгэл заавал тэрийг ингээл холилдоод байхыг хүсдэггүй. Одоо энэ хамт дуулах байлгүй дээ. Хоёулаа дуулдаг хүмүүс байна ч. Яг болох л. Гэхдээ манай дүү маань ер нь ойр дуулж ийн дуулахгүй юу? Энд тэнд харагддаг бах уу? Тэр яг миний үеийн залуу байх шүү тий. Тэр нь сайн мэдхгүй л. Одоо 80-ад оны сүүлийн л биш. Тийм шүү дээ. Сүүлийн загварууд гэдэг хэвгүй гэдэг. Би ч юм бол 80-ад оны бас дунджаас. Дунд үеийн загвар. Тий, дунджаас жоохон арай өмнөхөн ч юм уу тийм хулган жилтэй тий. Тийм л үеийн хүн баг. 20 30 40 гэдэг. Одоо 3 нас биш шүү дээ. Яг зүгээр чи нэг үгээр зүүрлэх юм бол 20-од нас 20-оос 30 наснд ямар байв одоо ингээд би заримдаа 20-оос 30 насаа бодохоор нэг зүүчих юм эсвэл нүдэ тагалцсан хүн байсан юм шиг зүгээр санагддаг байхгүй. Урч гарангууд гин гэл ухаардаг юм шиг те. Тэгэл шаналал одоо яах вэ? Би юмнаас хоцорчих гээд байна. Эсвэл би энийг хийхгүй бол ингэх болов уу гэл нэг юм шанал төрж эхэлдэг ч юм. Одоо миний 30-аад нас үл нэг темирхүүл юм яв. Тий. 20 30 40 чиний яг ийм л юм аа. Одоо 20 ингээл 0 алдаа. Тэ. Угаасаа бид нар чинь бүгдөө л одоо анхал амьдэрцгааж байгаа улсууд ямар зааварчилгаа өгөх юм биш тэ. Тэгэл яг алдахгүй бас оноод амьдэрж байгаа хүмүүс өндөл байна тэ. Тэгтээ тэд нар бол би яг тийм хүмүүсийг бас нөгөө үлгэр дуурайл их болоосоо гэж боддог. Гэхдээ алдаж үзээгүй хүн бас нөгөө алдаг нь мэдэхгүй учраас бас зарим нэг хүмүүс ч ингэж яг удлаад байгаад байдаг шүү дээ. Тэгэхээр 20 нас бол 0 алдаа. Тэг 30 нас бол ер нь тэгэл нөгөө алдаан дээр юм орсон нас шүү дээ. Тэг яах вэ гэсэн шаналлын нас. 40 нас бол тэгэл ер нь нөгөө нэг тэр алдсан тэр шаналлуудаа ер нь засдаг юм болов уу гэж бодож байгаа. Засварын нас ч юм уу тий. Тэгээд тэрнээс хойш тэрэн дээр 40 нас дээр засч чадах юм бол тэгэл 50 60 лугаа сайхан л явах. Тий, жаргадаг ч юм уу. Тэгээд ер нь тэгж боддог шүү дээ. Одоо бол нэг тэр архитарс 60 хүрээд нэг жаргаж амсгал манай Монголын зүрц зүгүүд эднэр бол зүгээр ч нэг үг биш байх шүү. Зүгээр ч нэг үг биш байгаа байхгүй. Яг л тий тухайн үед одооний ер нь адилхан тэр үедээ чи юм байсан одоо ч гэсэн юм л байгаа байхгүй. Тэгэхээр үнэхээр тийм ууж муумар бол бас тий 60 үрчээд ер нь тийм архитарс гэж жаргаж амсаа зүйлчин болвол тий амьдралынхаа төвшнийг шийдтсэн тий одоо барууны орнуудыг харахад нөгөө соёлтой хэрэглээ гэдэг байдаг шүү тий. Тийм хүмүүсийн тэгээд амьдралын нөгөө санхүүгийн эрх чөлөөнд хүрсэн ч юм уу тийм хүмүүсийг хэрэглээ гэж ойлгож байна. Ерөнхий нэг байдаг шүү дээ. Хүн хаяа тамхи татдаг та. Тэр чинь угсруулаа л гэдгүй үстэй. Тэр шиг нэг ганц мөстэй коньяк дотроо халаачаад тэгэл яриа оруулаад ч юм уу. Гэхдээ тэр үйл бол яг санхүүгийн эрх чөлөөнд хүрсэн хүмүүс хэрэглээсэй л гэж бодож байна. Одоо бодох. Тухайн үед би хэрэгэлдэг байхдаа бол оо яад сайхан байна тий. Байгаагаа тавиад. Тий гэдэг байсан байгаа байхгүй. Тэгэхэд одоо бодоход шал тэнийг ер нь дэмий юм байна гэдгийг мэдж байгаа байхгүй. Зүгээр санхүүгийн эрх чөлөөндөө хүртснийхаа дараагаар жинхэнэ тэр хоолундаа шингээх гэж юм уу тийм хэрэглээ бол байж болох асуудлаа. Тэрнээс яа гэж хоолгүй хоосон онжиж ер нь 200 таа явах тий. Тэ энэ амир ил болно шүү. Тэ амьдралаа яа гэж ер нь архиар яах юм. Жохагийн энэ 5 10 жил амар гялцах хаа би яг мэдэрч байна. Үнэхээр би ч гэсэн. Тий, үнэхээр гялцсан. Би бол энэ ярьцлага дуусаад ч гэсэн энэ манай энэ нэвтрүүлэг ч гэсэн амар бүүм авах байх. Тий, урилга хүлээж авсан маш их баярлалаа. За баярлалаа. Өрсөнд баярлалаа. Тий, тэгээд цаашдаа ажил үүсч өндрөөс өндөр амжилтыг хүсэн өрөө. Тэгээд би жохотой юм яриа сууж явахдаа хүртэл манайх нэг хаяа маркетинг юм хийдэг.
ийм ажил гээл зөндөөл юм бодчихлоо. За баярлалаа. Тэгээ юу ч ямар санал тавьсан бол шууд хүлээж авах билээ. Гэхдээ классик байдлаа алдчих болохгүй шүү. За маш их баярлалаа. Тоглолтод нь амжилт хүсье. Пилдээд тасалбар нь яаж зарагдах юм яах юм? Одоо TikTok гэмээр бүх тасалбар онлайнаар зарагдана. Тэгээд эхэлсэн үү? Одоо ер нь өнөө маргаашаас гарч байна. За. Тэгэхэд тоглолт маань бол 3 сарын 29-нд болсон. Ганц удаа. Хэрвээ үнэхээр тэрнээс наан билет маань үнэхээр сайн зарагдаад дуусчих юм бол дахиад нэг өдрийг сунгаж болно гэж байгаа юм болдох маань бас зөвшөөрлөгсөн. Тэгээд чамд яг амьдрал чинь нэрхтээ бол тэгээд төвөр ширээ дараад үнэхээр юм болж ивэл тэгээд дахиад дэмжинэ. Тэгээд дахиад дараагийн өдрийг чигсэн гаргаж өгөх бэлэн байгаа шүү гэдгээ хэлсэн. Тэгээд үнэхээр хүмүүс маань дэмжиж одоо 1000 судалтай. Үнэхээр дэмжиж 2000 билет юм зарагдах хэмжээнд байх юм бол дахиад дараагийн өдрийг гаргаж өгч болно гэсэн. Тэгээд nice. Сайн дэмжээрээ. Тэгээд хүмүүсээс маш их гуйж байна. За жахаа бол үнэхээр гялт гэдгийг би бүр батлаа хэлж. Энийг 5 жилийн дараа үзэхэд жахаа амар болцсон. За баярлалаа. Тэр өрөөл бацаагаар шиг. За маш их баярлалаа. Урилга хүлээж авсан. Тэгээд өнөөдрийн манай дугаар минь энэ түрээд өндөрлөж байна. Тэгээд шинэ он эхэлсэнтэй холбогдуулан манайх бүх газартай хамтран ажиллахад бэлэн free agency болсон байгаа шүү. За маш их баярлалаа. Тэгээд жахаагийн тоглолтоор бүгдээрээ хамтдаа уулзцаая. 3 сарын 29-нд уулзах нь байна. Тэгээд бүгдэнд нь эрүүлгийг сайн сайхныг хүсье. Баяр та. Шинэ он шинэ үйлрэл эхэлж байгаатай холбогдуулан Eden podcast та бүхэнтэй хамтран ажиллахад бэлэн байна. Та бүхэн өөрсдийнхөө үйл ажиллагааг сурталчлуулахыг хүсэх юм бол зөвхөн Eden podcast гэхгүй манай сувгийн бусад контентууд дээр ч гэсэн өөрсдийнхөө сурталчилгааг байршуулах боломжтой. Үүнээс гадна бид та бүхэнд видео реклам, reel бүтээж үйлчилж байна. Бидэнтэй холбогдоорой.